одоо амьдрт дүр гэж их нэрэ мэддэг шүү дээ. Яг ингээд хоолны цахиалгах хөр мэддэг шүү дээ. Би хуучин сонгой харахын дүрхт амьдрт байсан байхгүй. Сэмэнэ сэкс цамбагд байна. Руби. Бинэндэр байна. Намайг төгөлтөр гэдэг. Нэр цогт бэлгэн дээр. Цаа байна. Цэлмүү байна. Та айл дүрхт амьдрдэг бай. Чингэлтэй дүрг. Би хаал дүрг яршин сугч. Баянгол дүрхт амьдрдэг. Баян зүрх дүрг. Улаанбаатар хотоос нэг зүйлийг өөрчлөх юм бол та юуг өөрчлөх вэ? Нэг зүйл өөрчлөлөө цаг агаарыг л өөрчлөн дээр өөрчлөлтөө бол тий дандаа дулаахан байдаг бол байна. Хүмүүс нэг нэгэн хүн сэтгэлтэй хайцдаг болов уу? Улаанбаатар хотод ногоон байгаламжтай байгаасаа гэж хэлдэг. Явууны замаа илүү гоё болгосоо гэж хэлж байна. Аа, илүү нохоон дээлтэй болох. Төвчрлэг байх болох. Залуус хотод ихэнх хувь нэмрэ оруулах боломжтой бай. Хого битэл хаясаа, шүл цэрэвтэй хаясаа. Ер нь цэвэрхэн хот өөрсдийн өөрөмсөг хандасаа гэж. Тэрэ ирэг агаас тэгээд биби нэг хүндэлдэг агаас бас биби нэг дэмждэг агаас гэж хэлсэн. Биби нэг ойлгох юм болоо. Хүмүүс ингэж сөрөг байгаад байгаа юм чинь би сөрөг байсан ч ямар амаатай ингэж биш. Тэгээд ганцаараа чамаагүй ингэж яг ингэж нүү зөвхөн үйлдэлнүүднээс тал зөв гэдэг штеп. Яг тэрийгэ бүр байнга биелүүлдэг агаас айл гэж хэлж байна. Өөртөө өөртөө уртлах ажиллал айгуу сайн хийхгүй л хийх л ёстой. Ер нь гомдлохоо болол баг гомдлол их хийгээл явах юм бол тэгээд болох байх л гэж боддог. Биби нэгэ хүндлүүл тэгээ болно доо. Жохон цэлтгөө дор бүрнээ хичээгээд өөр өөрсдийнхөө юм хийгээд явбал үтэнтэй болоо гэж боддог. Улаанбаатар хотын иргэдээ би бусдыг хүндэлж, хотоо хайрлаж, түүхэд эдэлж, соёлоо түгээсэн баатарлаг иргэн байхаа тангаруулж байна.